одоо ингээд харж хахад гэрлэлт түүнтэй харьцах цоцолтой хэмжээл гэхэд сүүлийн жилүүд асар их нэмэгдэж байна. 10 хүн гэр бүлээ цоцолж хахад 40 хүн хос болж байна гэхэд сүүлдээ энэ харьцаг чинь бараг бие биенээ дөхөж очих хэмжээ нэгэн. Тэгээ энэний шалтгаан юу байна гэхээр тааламжгүй харьцаа гэдэг. Тааламжгүй харьцаа гэж юу хэлж байгаа ингээд хэлэхээр одоо яг энэ насных нь хувьд аваад үзэхэд дандаа 25-аас 40 орчим насны 39 центр гэж гарсан байлаа л да. Тэгэхээр энийг яг сэтгэл зүйчид за яг энэ шүүхтэр гэр бүлийн маргааныг шийдвэрлэж байгаа хүмүүс ихэнх нь бол хит эрт гэрлэх гэр бүл болох бэлэн биш байж болцоод тэгээд хүүхдээ ч асарч чадахгүй хүүхдийн тэтгэмж ч өгч чадахгүй тэгээд энэ өөрөө иргэд өөр оо харьцаа үүсгэхэд хүрдэг гэсэн шалтгаануудыг тайлбарласан байлаа л да. Тэгэхээр одоо бас манай мэрэгжлийн хүмүүс энэ тааламжгүй харьцаа гэдэг нь юунаас үүдэлтэй байна гэдэг тэр үүдлээс нь устдах асуудал бол өөрөө их чухал байгаа шүү гэдгийг хэлье. Тэгээд нэгдүгээр гэр бүл салтын хамгийн том хохирогч хүүхэд. Тэгэхээр энэ хууль дээр ялангуяа иргэний хуулийн нэмэлт өөрчлөлт энэ төр нэгдүгээр хүүхдэд хамгаалах одоо хүүхдэд оргисон тохиолдолд одоо сая тэтгэмжийн тухай ярьж байна. Тэгэхээр энэ бас арай доогуур байгаад байгаа маа. А доогуур байгаа хэрнээ төлөхгүй байгаад байгаа шүү. Тэгэхээр сая инхээр сая түрүүн хэлж авах гэсэн хэлээр гарах хориг тавихынгууд хүмүүс зайшгүй ажиллаар явах хэрэгтэй болоод хүүхдээ энэ тэтгэмжээ өгж эхэлж гин гэсэн нэг мэдээ хэлж ирсэн. Үнэхээр ийм бодиттой зөвлөлүүд байгаа бол яг тэр эдийн засгийн хөшүүргийн хүчтэй чанга болгох нь энэ хуулийн бас нэг онцлог зүйл байх ёстой. Авч байгаа цалингийнх нь хэмжээтэй орлогынх нь хэмжээнд тохируулаад ер нь хүүхдэд олгох тэтгэмж а дээрэс нь тэтгэмжээ төлөхгүй бол оногдуулах хариуцлагыг маш өндөр чангадах хэрэгтэй. А тэгээд энэ тэтгэмжийг одоо жишээлбэл хүүхдэд өөрөө яаж ашиглах вэ ирээдүйд тэрнээс авчаад тэтгэмж төллөө гэдээ нөгөө хүүхдэд нь биш бусад улс орнд хүүхдийн тэтгэмжийг эцэхэн төсөн бол энэ тэтгэмж зөвхөн хүүхдэд нь л зарцуулагдана гэд байдаг. Манайд одоогоор бас ийм заалтууд энд харагдахгүй байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр нэгдүгээрт нь маш тодорхой заалтууд оруулж өгмөр байна. Сая тэр учрал гишүүний хэлээд байгаа бас үнэн шүү дээ. Яа хүүхдийн тэтгэмж төлж чадахгүй байж баг энэ тэнд очиод айл гэр өмүүлэх юм эсвэл ингээд хөхтөө өнчрүүлээд яваад ийж болохгүй шүү дээ. Энэ бол асар том хариуцлагатай байх ёстой. Сүүлийн ганц эргэжтэйчүүч биш. Одоо чинь манай Чингэлтэй дүүрийн хувьд ярахад их нь явцсан. Тэгээд хөхтөө харж байгаа эргэжтэйчүүч байна. Тэгэхээр бид нар асуудалт одоо маш цогцтой нь хандах зүг болов гэсэн бодолтой байна. А хоёр дахь зүйл нь эд хөрөнгөний маргаан бол хамгийн том бас шалтгаан болж байгаа гэд манайхын нөгөө гэрлэлтийн гэрээ баг байгуулж чаддгүй. Нөгөө хайртай дуртайгээ суучаад дараа нь салах болоход ялангуяа эмэгтэйчүүд ямар ч эд хөрөнгөний баталгаагүй тэгэл өнцгөө ядуурлын игнэр рүү орж ийн. Тэгэхээр бид нар энэ дээр гэрлэлтийн гэрээг зайлшгүй байгуулах хөшүүргийн суулгаж өгөх хэрэгтэй байна. Энд бол харилцан тохиролцсны үндсэн дээр гээд байж ах. Тэгэхээр бас хүүхдийн тэтгэлэг төлөлтэй холбоотой бас тулгымцаа асуудлууд бол амжилт бол байна. Нэгдүгээрт бол тэтгэлгийн хэмжээ одоо хөрөлцөхөөч байх, хоёрдугаарт бас тэтгэлэг төлөөлөхтэй холбоотойс албалгын арга хэмжээ бас шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагуудаас бас одоо шүүхэн шийдвэрийн одоо шүүхээс гарсан шийдвэрийг одоо хэрэгжилтийг хангуулах дээр бол ажлууд хийгддэг. А нөгөө талаасаа хүүхдийн тэтгэлгийг зөвхөн хүүхдийн хэрэгцээнд бас зарцуулах бол таа холбогдсон бас хуулийн заалт бол гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл тусгсан. Тэгэхээр хэрвээ одоо хүүхдийн тэтгэлгийг хүүхдийн хэрэгцээнд зарцуулаагүй тогтоогдсон бол тэтгэлэг төлөгч 14 наснд хүрсэн хүүхэд өөрөө эсвэл одоо тухайн одоо сум хорооны гэр бүл хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилтан шүүхэд бас нөхцөл гаргаж болно гэсэн заалт бол орсон. А мөн бас хүүхдийн одоо өөрийн одоо хуваарьт эд хөрөнгөтэй холбоотой бас холбогдох бас хүүхдийн эрхийг хамгаалахтай холбоотой хуулийн нэмэлт өөрчлөлтийг иргэний хуульд оруулахар бол хуулийн төсөл бас дагаж одоо өргөн мэдүүлсэн. А цаашдаа бидний хувьд бол мэдээж байна гэр бүлийн гишүүдийн эрх ашгийг хамгаалах гэр бүл цоцолсон тохиолдолд бас одоо яг гэрлэгчдийн болон гэр бүлийн гишүүдийн дундын эд хөрөнгийг хуваарлах асуудал дээр бол бас иргэний хуулийн бас зохицуулалтыг бас харгалзаж үзэж бол энэ хуультаас тусгсан. Тэгээд шүүхийн практикт бол бас энэ асуудал бас нэлээд бас хүндэгдэж бол шүүхийн практикт бас иргэний хуулийн одоо холбогдох зохицуулалтуудыг бол хэрэгжүүлж бол одоо ажиллаж байгаа. Тэгэхээр бидний хувьд бас энэ иргэний хуулиар зохицуулагдж байгаа суурь асуудал дээр бол бас илүү одоо энэ
хуулийн зохицуулалтыг бол одоо анхаарсан. А гэр бүлийн тухай хууль дээр бол хэрвээ эд хөрөнгөө нуун дарагдуулсан одоо тодорхой хэмжээгээр гэрлэгчдийн хин нэгний эрх ашиг хөндөгдсөн тохиолдолд бас шүүх өөрөөр шийдвэрлэж болно гэсэн бас иргэний хуулийн бас заалтыг бол бас тусгаалж бол оруулсан. Тэгээ цаашдаа бол мэдээч бол шүүхийн практикт бол энэ асуудал бол одоо хууль хэрэгжих асуудал маань бол сайн одоо шийдэгдэх ёстой. А мэдээж бид нар бас энэ гэр бүлийн тухай хуулийг бас суртчлах одоо гэрлэгчтэй бас одоо эрх үүрэг одоо хариуцлагыг бас сайн одоо таниулж мэдүүлэх бас дэрхцүүн боловсруулах ажлуудыг бас хийх шаардлагатай байгаа. Залуу гэр бүлийн хувьд бас энэ талын бас сургалтанд хамрагдах бас хүсэлтийг бас илэрхийлдэг. А энэ асуудлыг бас бид нар бас хуулийн төсөлд бол тусгасан. А цаашдаа бол мэдээж бол гэр бүл бол манай нийгмийн бодол одоо суурь институт. Тэгэхээр бас гэр бүлийг бас доктортой байдлыг нь одоо төрөөс одоо хамгаалагч чиглэлээр бас холбогдох бас заалтуудыг бол гэр бүлийн тухай хуульд бол тусгасан байна. Хамтран амьдралтай холбоотой асуултанд хариулъя. Үүнтэй холбогдуулаад бол бас хуульд заасан тодорхой нөхцөл шаардлага хангагдсан бол хамтран амьдарсан одоо иргэдийг одоо хамтын амьдралаас хүүхэд төрсөн 5-аас доош хүчил одоо хамтран амьдарсан дундын ийд хөрөнгөтэй болсон гэх мэтчлэн бас энэ тодорхой бас хууль заасан хүчин зүйлийг харгалзаад одоо хамтын амьдралаас одоо үүдж байгаа үр дагаврыг бас зохицуулахар бол хуулийн төсөл тусгасан. Тэгэхээр энэ бол өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа гэр бүлийн хуультай харьцуулах одоо шинэлэг зохицуулалт. Бид нар энэ зохицуултыг бас шүүхийн байгуулгын төлөөлөлтөд шүүгчтэй бас хилцэх явцад бас нэлээд бас нухацтай бас хилэлцсэн. Тэгэхээр цаашдаа бас хууль заасан нөхцөл шаардлагыг одоо харгалзан үзээд шүүхээс хамтран амьдарсан одоо дэргэдийн хооронд одоо хамтын амьдрал гэрэлтэй адилах харилцаа үүссэн эсхийг одоо шүүх шийдвэрлэн гэрэлтийн гэрээтэй холбогдуулаад бол одоо иргэний эрх зүйн суурь зарчим бол талуудын чөлөөт байдал. Тэгэхээр талууд сайн дурын үндсэн дээр гэрээ байгуулах эсхийг ол шийдвэрлдэг. Тэгэхээр энэ одоо гэрэлтийн гэрээг заавал одоо байгуулах шаардлагатай гэдэг асуудлыг бас бид нар хувийн эрх зүйн зохицуулалтын хүрээнд бол хуулиар тусгах боломжгүй. Харин гэрлэгч салууд хүсэх юм бол одоо эд хөрөнгийн харилцааг одоо зохицуулах зорилгоор бас гэрэлтийн гэрээг бол байгуулах одоо боломжийг нээсэн. Өнөөдөр бас хүчин төгөлдөр мөрдөж байгаа иргэний хуульд бол гэрэлтийн гэрээ байгуулах талаар бол боломжтой талаар дурдсан байдаг. Гэхдээ дэлгэрэнгүй зохицуулалт бол байдгүй. Нөгөө талаасаа бид нар гэрэлтийн гэрээг гэр одоо талууд бас асуудлаа зохицуулах нь төрөнгийн одоо асуудлаа зохицуулах нь одоо маргаан үүсгэс урдсан сэргийлэх боловч нөгөө талаасаа гэрээ байгуулж байгаа талууд одоо нийгмийн одоо хим хэмжээг зөрчсөн ёс суртахууны одоо хим хэмжээ зөрчсөн асуудлаар бас гэрээ байгуулж болохгүй. Тэгэхээр үүндээ холбогдуулаж бас холбогдох бас хамгаалах зохицуултыг тусгасан. Тухайлбал одоо гэрэлтийн гэрээгээр одоо эцэг их байх эрхийг хязгаарласан заалт оруулж болохгүй. Хүүхдээ тэжээнд тэтгэх сурах эрхийг бас хангах үүргээс чөлөөсөн заалт тусгаж болохгүй гэдэг. Тэгэхээр эд хөрөнгийн бус асуудлыг одоо тэр гэр бүлийн хүчирхийллийг ингээд аваад үзэхэд дандаа л нөгөө ихэнх нь одоо хүүхд тогрсон, эмэгтэйчүүд тогрсон байдаг. Яагаад ингээд хүчирхийлэл үүлдээд байхад та хамт амьдраад идэнг гэхээр би одоо яах вэ? Орлого байхгүй бол чинь байранд нь амьдрдаг ч гэмүү байшин гэр гээд ийм асуудал маш их байдсан байлээ. Тэгэхээр энэ дээр л бид нар өнөөдрийн хуулиараа бас энэ хамт одоо эзэмших өмчлөх эрхэн дээр нь ч гэмүү маш бас тодорхой заагаад өгчүүлэх чухал. Төрөн бас хэлж гээд би 2018 онд Чингэлтэй дүүрэгт гэр бүл хөх залуучдын газар байгуулсан. Өнөөдөр тэнд нөгөө эрэгтэйчүүдийн сэтгэлийн нөх булан гээд те нэг хоёр өрөө болсон. Тэгсэн чинь эрэгтэйчүүд айгүй сайн ирж байна гэж. А тэг шалтгаан юу гэхээр нөгөө сэтгэл гутрал тэгэл архталт ажилгүйдэл тэгээ банк чи ингэдэл нэг өглөөд хар сүлдээ над хэцүү байдэн тэгэл арга өрхөнд явах болдог ч гэдэг юм. Тэгэхээр бид нар энэ нэг сая хэлж гин гэр бүлийн боловсралыг бүр ингээд одоо боловсралтын сургуулиудад ингэ заана. Цэцэрлэгт нь ингэнэ хүүхдгийг багаас нь ингэ сургачвал ер нь бол шүүх гэр бүлийн маргааныг шийдвэрлэх явцад бас хүүхдийн одоо эрх ашгийг одоо харгалзаж үзэх хүүхдийн саналийг бас харгалзаж үзэх асуудал бол өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн төсөлч байгаа. 7 нас хүрсэн хүүхдийн одоо саналийг одоо шүүхийн шийдвэр гаргахтаа шүүгч харгалзаж үзнэ гэсэн заалт өгдөг. Энэ заалт одоо хуулийн төслийн шинжилэн найруулгын төсөлч мөн тусгасан.
гэхдээ нэмэлтээр бид бас сэтгэл зүйч нийгмийн ажилтныг бас шаардлагатай бол оролцуулах зарлтыг тусгасан. Ер нь бас цаашдаа бас манай улсад гэр бүл хүүхдийн асуудлаар дагансан шүүх байгуулах нь гэр бүлийн маргааныг оновчтой шийдвэрлэх хүүхдийн эрх ашгийг хамгаалахад бас шаардлагатай байна гэдэг бас хуульд дотоод хэргийн яам дээр бол шүүх байгуулах тухайн хуулийн төслийн хүрээнд гэр бүлийн асуудал хэрэгсэн дагансан шүүх байгуулах асуудал бол мөн судлагдаж байна. Тэгэхээр бас бидний зүгээс бас шүүгчтэй хийсэн бас хилцүүлгийн үеэр ч гэсэн бас шүүгчийн зүгээс тавьж байгаа бас нэг асуудал нь цаашдаа бас энэ чиглэлээр мэрэгсэн дагансан шүүх байгуулах шүүгчд бас гэр бүлийн маргааныг шийдвэрлэдэг болох нь ялангуяа хүүхдийн эрх ашгийг бас хамгаалах хүүхдийн эрхийг хамгаалахад нэн шаардлагатай байна гэдэг бол асуудлыг бол ярьж байгаа. Нөгөө талаасаа бас гэр бүлийн тухайн хуульд бол асраа хамгаалтгүй болсон хүүхдийн асуудалтай холбогдуулаад бол хүүхд хамгааллын тухайн хуулийн шинэчлэн найруулгын төсөлтөд уялдуулж бол холбогдох заалтуудыг бол хүүхд хамгааллын тогтолцоог бол тусгасан. Тэгээ үүнтэй холбоотой нэмэлт мэдээллийг хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас өгнө. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны гэр бүлийн бодлого хэрэгжлийн төсөл газрын дарга Баярмаа. За гэр бүлийн тухайн хуулийн ажлын хэсэг хүүхд хамгааллын тухайн хуулийн ажлын хэсэг 2 жилийн хугацаанд бид нар бас хуулийн нийслэлүүдэд хийж ижилсэн байгаа. Хүүхдийг одоо үнэхээр гэр бүлээс нь тусгаарлах нөхцөлд гэр бүлээс нь тусгаарлах үндэслэлийг хүүхд хамгааллын хууль нь зааж өгсөн. Тэгээд хүүхэд тасрах хувьбар төлөвчлөгийг хэрэгжүүлэх бол одоо нүбийн хүүхд хэрхэн конвенц болон нүбийн хүүхд хэрхэн хороод нөхсөн өдөрдмжийн дагуу хүүхд тасрах хувьбар төлөвчлөгийг байна. Гэр бүлтэй дүүсгүй төртөнд үзүүлэх үйлчлэгийг үүндээ болохоор төрөл садны асрамж за асралт гэр бүлийн зохицуулалтын асуудлыг гэр бүлийн хуулиар ерөнхий зохицуулалт хүүхд хамгааллын хуулиар хүүхд хамгааллын үйлчлэгийн хэлбэр гэдэг энэ байдлаар оруулж ирсэн. Дараагийн шатвал төрөлцсөн асрамжийн үйлчлэгийг бас хамруулах асуудал. Одоогийн байдлаар улсын хэмжээнд 28 байгууллагын 31 асрамж халамжийн хүүхдийн төв үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс 3 нь улсын төсвийг, бусад нь ололцсон байгууллага хувийн дэмжлэгтэйгээр байгуулагдсан энэ төвүүд байна. Тэгэхээр яг энэ тохиолдолд үнэхээр эцэгхийн үүргийг хязгаарлсан хассан энэ тохиолдол шүүхэн шийдвэр гарсан тохиолдолд бид нар үнэхээр хүүхд асран хамгаалах хүсэл гаргасан гэр бүлүүдэд бас энэ хүүхд хамгааллын энэ үйлчлэгийг гэрээ байгуулж сургаж шилжүүлнэ. Зардал мөнгийг нь бас засгийн газар тусгайлсан бас аргачлалын дагуу бас тогтоож шийдэхээр бас тусгасан байгаа. За нөгөө талаа бас энэ насран хамгаалах үйлчлэгээ үзүүлж байгаа энэ төвүүдэд бас шилжүүлэх зардал мөнгийг нийгмийн хатамжийн сан болон хүүхд хамгааллын зардлаас шийдвэрлэх энэ асуудлыг хүүхд хамгааллын хуультай бас тусгайлан бас оруулж өгсөн байгаа.